Салбан саригача усандан хөв толоо бүр сүрхэн тохиолдон дурсах сух бидурд эса шивнэн шивнэх залуунаас шөнийн урта данд аялдагсан согомододын нэгийг түшээ шүнжү сух бидурдэса Гоёдоо зам бол мөр гоё гол эрэг дээр суугаад бол. Хүмүүс ер нь хогоо ер нь хэр их хаясан байна. Аа хаясан байна хаясан. Гэхдээ энд юу хэлж гин гэвэл нэгдүгээрт хэрэглээний асуудал замраагүй болцсон. Хоёрдугаарт нойлын ариун цэврийн нойлын асуудал бас. Боловсон нойлондоо ороос ингээд сурчвал ингээ хаа сайгүй ингэж бизнес барих. Тэгэл энд тэнд очиж архи уугаал архины шил нилээ байна. Иймэрхүү маягаар хоёр л юм бодогдлоо. Хэрэглээ гэдэг маань замраагүй болцсон. Одоо дэлхийн ер нь энэ хэрэглээг дийлэхээ байж шít. Хоёр дэлхий байгаа ч хүрэхээ байж гин гэж шít. Ерөөсөө юм бүхнийг л авч хэрэглэх ёстой юм шиг. Байгаль орчноо хайрлах, ариг гамтай байх энэ тал бол үнэхээр одоо үеийн асуудал болоод байна л да. Аа. Яг. Манай монголчууд ямар сайхан уламжлалтай ард түмэн билээ. Байгаадаа сэтгэл хандаг, авсаархан гэрээ гэхэд ерөөсөө хоромхон зуурын дотор буулгаад гэрээ бариад барьдаг, нүүдэл суудал хийдэг, юм бүхэн цэгцтэй илүү дутуу юм байхгүй. Гэтэл одоо орчин үеийн хүмүүс чинь нэг сурчлагаа нэгтэл тэгэл тэрийгээ дагаал хүмүүсийн сэтгэлгээнд ерөөсөө авах, идэх гэсэн нэг ийм дон шүглэчээд байна. Хямгадах, байгаагаа арилгах, хямгадах, нөөцлөх, ариг гамтай гэдэг тэр үзэл асуудал бол ер нь орхигдоод байна л да. Гэсэн ийм бодол төрөөл явж байна.